Морин хуурын үүслийн тухай домог. Эрт урд цагт Монголын зүүн хязгаар нутгийн адуучин хүү Намжил цэргийн албанд мордож баруун нутгийг хамгаалан суужээ. Түүний уянгат сайхан хоолойгоороо яруу эгшиглэнт дуу дуулахад тэр нутгийн морьтой хүн бууж сонсдог, яван хүн сууж сонсдог байжээ. Олон түмэн ардууд сайхан эр Намжилыг дайхан биширч магтан сайшаахтаа хөхөө шувууны дуутай ижилсүүлэн хөхөө Намжил гэж нэрлэх болжээ. Хөхөө Намжил тэр газар олон жилээр албадан суухдаа нутгийн ноёны нэгэн сайхан гүнжтэй танилцсан, бие биедээ сэтгэлтэй болжээ. Хааны алба ч халаатай, эзний алба ч гэсэн ээлжтэй байдаг болохоор хөхөө Намжилын алба хаах хугацаа дуусаж нутаг орондоо буцах болоход амраг хайртай гүнж нь хайрт хүн Намжилдаа нууц далавчтай Жонон хар гэдэг нисдэг морь өгөөд энэ мориор газар товчлон ирж уулзаж байгаарай гэж захисан юмсанжээ. Намжил тэр мориороо явж нутагтаа ирэхэд нь хүмүүс ихэд сонирхон өөр морь унахгүйд нь бас гайхдаг байжээ. Намжил хуучин хэвээрээ адуу малаа өсгөн аав ээжээ асран суудаг байсан боловч шөндөө гэр орондоо байхгүй алга болоод байдаг гэнэ. Ингэсээр 3 жил болоход түүний учрыг хүмүүс ер мэддэггүй байжээ. Хөхөө Намжилынхтай ойролцоо нэгэн баян айл байв. Тэр айлд эвэл олныг үймүүлдэг, эвтэй хоёрыг буснуулдаг тийм сүрхий ховч хүүхэн байжээ. Тэр хүүхэн түүнийг сэм ажиглан моринд нь ямар нэгэн нууц байна гэж хянасаар байжээ. Өнөөх ховч хүүхэн жонон хар морины эгэл бишийг ажиглаж мэдсэн учир хөхөө Намжилд хор хөнөөл хүргэх гэж санаархдаг болов. Хөхөө Намжил үдэш явж амраг хайрт гүнжтэйгээ уулзаад тэр шөнө буцах замдаа адуугаа туусаар үүр шөнөөр буцаж ирээд мориныхоо хөлсийг намдаагаад үүр цайхад морио тавья хэмээн гэртээ орж амран сууж гин. Ингэхдээ мориныхоо нууц жигүүрийг нуухаа мартжээ. Гэтэл нөгөө ховч хүүхэн морины төвөргөөн сонсож хөхөө Намжилийн ирэхийг мэдээд уяан дээр нь сэм очвол сайхан жонон хар морь санаа муутан ирснийг танилгүй. Сайн эзнээ хэмээн баясаад хинхдэг цээжээ хүндэлсүүлээд хөлстэй биеэ шилгээн газар цавчлан байж хоёр суганаасаа эд шидийн хүчтэй жигүүрээ дэрвэлзүүж байхыг нь үзээд ховч хүүхэн гүйн харж үүлийнхээ хайчийг ханцуулж ирэн жонон хар морины жигүүрийг тас хайчлаад хаяжээ. Сайхан жонон хар морь нь шидэт жигүүрээ хайчлуулснаас болж удалгүй үхэж гин. Сайн мориноосоо салсандаа ихэд гашуудан хөхөө Намжил нэгэн өдөр сайхан жонон хар мориныхоо урт сайхан дэл сүүлийг хайчлан авч толгойлон одослож нимгэн газрын арьснаас нь өвчин авч шир болгон нандигнаж дараа нь банз модыг авдарлан дархлаж өвчиж авсан арьсаараа хөндий цараа ширлэж орой дээр нь ухаант мориныхоо толгойг сийлж мөнхлөв. Түүний доорд хоолойд чих мод хоёрыг зохиож түүнээс хялгасан утсаа хоёр эгнээ болгон зүүж унжуулаад авдрыг давуулан ёроолд нь бэлэглэв. Бас нарийн бургас модны хоёр үзүүрийг хялгасан утсаар холбож нааш цааш хөрөөдөх хөгж хийв. Хөгжөө нарсан модны давирхайгаар тослоход гарах дууны өнгө яруу болоод олон янз болохыг мэдэв. Ийнхүү утастай хуурыг зохиогоод уран эгшиг аяыг оруулан өөрийн сайн морины дурсгалд молор эрдэнэ норин хуурыг үүсгэж түүнд хайрт жонон хар мориныхоо янзгаах дуу, үүсэх авиа, унгалдах аяс, алхаа гишгээ, арилжаа хатираа, төвөргөөнийг оруулж сэтгэлээ баясгав гэнэ. Түүнээс хойш урт аялгууд хуурыг хуурдаж суух зуур сайн морь нь санагдаж сэтгэлийн гайхамшгийг төрүүлнэ. Ийнхүү морин хуур Монголд анх үүсэж гарсан домогтой.